маш товч тодорхой хариулт өгөөрэй. Малыг эрүүлжүүлэхгүйгээр бид нар бол эдийн засгийн хэрэгслийн нарууд нь шизэж байхгүй. 71.1 сая долгаар мал тоологдлоо гэж энэ сайн. Гэхдээ бид нар ингээд дөрвөн гоц салбарт өвчний голомттой тэгээд одоо олон улсын байгууллагын дээр хориг тавьчихдээ юмаа гэж суугаад байдаг. Энэ олон улсын байгууллагад ажиллахгүй юм уу? Энэ хоригуудыг цуцлуулахгүй юм уу? Тусгай ногоон грин гэрчлэгээ энэ төр авахгүй юм уу? Энэ малыг эрүүлжүүлэх үйл ажиллагаан дээр олон улсын итгэмжлэгсэн лаборатори байгуулахгүй юм уу? Вакцины үйлдвэр байгуулахгүй юм уу? Тэгээ нэг хэрэгтэй хэрэггүй чанартай чанаргүй вакцин шахуулаад энэ вакциныхаа вакцин шахдаг энэ бүлэглэлээ зогсоохгүй юм уу? 42 тэрбум төгрөг та нарыг малын эрүүлжүүлэх хөтөлбөртөө тавигдлаа шүү дээ. Сая та хэлээ зогсож чинь 9 сая доллар олон улсын байгууллагаас авч вакцин хийлээ гэж байна. Тэгин чи ин гэдэг бол наа чи эрүүлжсэн байх ёстой шүү дээ. Энэ дээр ямар арга хэмжээ авах вэ? Нэг дэх асуулт. Хоёр дахь асуулт. Малын гаралтай түүхийг боловсруулах экспортод гаргах асуудал бол цэвэр үйлдвэрлэлийн асуудал шүү дээ. Юу яриад одоо хямд өртгөр цэвэрлэх байгууламж барина гэж яриад байна. Хямд өртгөр цэвэрлэх байгууламж бариул та бүхэн одоо бол тэр малын зунгаг ноосыг салгаж байгаа химийн бүтээгдэхүүн тэр арьс ширний одоо хором сульфид дээр тэгэл голруул цацсан шүү дээ. Өөр яах юм? Энэ чинь дэлхийн технологи гарцсан шүү дээ. Хайгаад авах юм байхгүй. Битүү технологи гарцсан, буцаад хэргэлдэх технологи гарцсан. Тэр хизээ байгуулагдах юм. Дэлхийд байхгүй технологи олох гэж байгаа юм биш шүү дээ. Тэр дархны чи үйлдвэрлэлээр хичнээн төрөг тавьчих хитний хизээ орох юм. Энэ имэлт дээр хизээ орох юм. Энэ байхгүй бол экспортод гарах тухай яриач хэрэггүй. Гурав дахь асуудал. Энэ малчтын залуу хаалгыг бэлтгэнэ гэдэг яриад байдаг. Та бүхэн танилцуулга дээр энэ залуу малчтын сургалтын хэрэгцээг тодорхойлж олон улсын төсөл хөтөлбөрөөр дамжуулан малчтад зааж сургана. Мал маллахыг одоо заана гэж ямар юм бэ? Энэ малчтын одоо эрх ашиг хамгаалах, байгалийн нөөц ашиглах, заягдмал эрхийг хамгаална. Нинжэ болох гэдэг юм уу? Идэрт чинь хоёр том асуудал байгаа шүү дээ. Нэг нь бэлчээрийн асуудал байгаа. Олон малтай энэ малчт нь бол тэр залуу малчт чинь бэлчээр өөхгүй байгаа байхгүй юу? Өвлж хаварж, намарж, зуслан болж өөхгүй байгаа юм. Хоёр дахь нь тэр ихнэр хүүхдийн асуудал байна шүү дээ. Одоо нэг сум 70-аас 80 залуу малчин ихнэргүй байна гэдэг ингээд. Энэ чинь төрийн бодлогоор хангахгүй бол энэ чинь залуу малчтыг бэлтгэх тухай олон улсын төсөл хөтөлбөрөөр зааж сурах тухай асуудал байхгүй байхгүй юу? Гурав дахь нь услахатаа тарайлан эрхлэх асуудал ярьж байгаа юм. Услахатаа тарайлан эрхэлжиж одоо энэ ногоон тижил мижилийг тарих барихын асуудал ярьж байгаа шүү дээ. Энэ ёлтон захир хоёр дээр төслийн нэгжээ байгуулахгүй юм уу? Энэ чинь явж байгаа айгуул тэгээд ховчлагдаад тэгээд юу ч биш юм болох гэдэг шүү дээ. Тэгэхээр энэ дээр нэг арга хэмжээ авахгүй юм уу? Энэ ногоон тижилийг чинь тарайлж ижил мал жоохон одоо өвөл тижилтэй болох ийм асуудал яригдах гэдэг шүү дээ. Нийт бэлчээрийн 70% дорогдчихсан. Тэгэхээр услахатаа тарайлан дагаж одоо хөгжүүлэхгүй бол энэ чинь явахд хэцүү болчиход байгаа байхгүй юу? Ийм дөрвөн асуултанд нь хариулт өгч. За ажлын хэсэг 84. Нарын төв мал эмнэлгийн газарт. За мал эмнэлгийн ерөнхий газар Нарын төвя. За гишүүний асуултанд хариулъя. Ер нь 23 оны байдлаар бол өвчний голомт Монгол улсыг бол бүрхсэн байсан. За өнөөдөр бол гоц халдварт төвчнгүү байгаа. Энэ бол бидэнд тул маш ахиц гарч байгаа. Ягаад тэгэхээр 41.7 тэрбум төгрөгийн өнөөдрийн байдлаар санхүүгийн хувьд бол 80% гүйцэтгэл гарцсан. А зарим ер нь бол хамрагдах малын 30% л тархлаажуулалтанд хамруулдаг. Бид нар бол бүх малаа, мэдрэмтгий малаа бол одоо тархлаажуулалтанд хамруулах тийм эдийн засгийн боломж байхгүй. Тийм учраас энд бол мал эмнэлгийн давхар зөв тийм том эпидемиологийн судалгаан дээр үндэслээд одоо тархлаажуулалтын ажлыг бол сайн хийсэн. А үүн дээр бол нэгдүгээрт нь шүлхий өвчнөд тэмцэх стратеги, бог малын мэдсэн өвчнөд тэмцэх стратегийг бол бүтэн өөрчлөөд энэ жил одоо бас мэдээлэл бид нар бол хүргэсэн байгаа. Ягаад гэхээр мэдсэн өвчин бол өөрөө тэмцэх тэр вакцин одоо гадаадын тэр Йордан улсаас авсан вакциныг авсан байгаа. 3 жилийн одоо тархлаажуулалт вакцин хийхгүйгээр дахиж стратеги шинэ вакцин оруулсан байгаа. А эдийн засгийн хоргийг цуцлахдаа тодорхой хугацаанд дэлхийн мал амьтны эрүүл мэндийн байгууллагт одоо бид нар шаардлагат нь нийцүүлж асуумж бүгэлдэг. Тийм учраас тэр хугацаа бол арай болоогүй байгаа учраас өнөөдөр энэ бол улсын бодлого байх ёстой. Зарим нэг тохиолдол, ганц хоёр тохиолдлыг бол мэдээлэхгүй байх. Энэ бол үндэсний бас бодлого байх ёстой. Мэдээлээд байх юм бол бидний олон улсын худалдааны хориг зэрэг өвчин дээр хориг тавиад байгаа учраас маханд нөлөөлнө. Одоо өнөөдрийн байдлаар, яг өнөөдрийн байдлаар 20 гаруй орн руу экспорт хийж байна. Баян-Онгор аймаг жишээлбэл вакцингүй эрүүл бүс дэлхийн том том одоо брэндүүд те Шанел, Хермес гэхэд Баян-Онгор аймгийн ноолдурыг авах гэж булаацалтж байгаа. Энэ бол маш ахиц байгаа. Тэгэд бас ер нь бол сайн мэдээлэл өгмөр байна.
Бүгд хамрагдаагүй бүх мал өвчтэй биш байгаа. А вакцины үйлдвэрийн тухайд бол ярьж байна. А улсын мал эмнэлэг ариун цэврийн лаборатори бол бүх аймаг шатандаа бол Монгол улсын мал эмнэлгийн лаборатори бол маш сайн. Ялангуяа BSL 3 дугаар зэргийн манай энэ лаборатори бол ер нь бол Азиадтай дээгүүр орох лаборатори байгаа. А био үйлдвэрийн тухайд бол бүтцийн хувьд бол яамны мэдлэлд очисон байгаа. А био үйлдвэр дээр бол зарим нэг тийм шугам исэн өвсүрэл технологийн өөрчлөлт хийх асуудлыг бол одоо яригдчих байгаа. Тэгээд ер нь бол цаашид вакцины үйлдвэр ямар байх вэ? Орчин үеийн одоо хялбар технологид үйлдвэрийн асуудал дээр бол мэрэгжлийн хувьд бол санал өгж байгаа.